Энэ бүр яг маруцгүй байна. Аа ёо ёо. Надад таалагдахгүй ч юм уу. Энэ доторх нь юу болоо явчих. Аа no. Hi guys, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдрийн бичлэгээрээ би та нартай олон төрлийн амттангуудыг танилцуулах болно. Таалагдсануудаа мэдээж өндөр оноо өгөөд, өөр таалагдсануудаа бага оноо өгөөд мэдээж ойлгомжтой шүү дээ. За, ингээд шууд бичлэгэндээ орцгооё. За, эхнийх нь манго. Энэ бол одоо нэлээн алдартай байгаа шүү дээ. Одоо ингээд бараг нэг ингээд юу гүйлгэнгүүт л ингээд энэний юу гарч ирээд байгаа. Reel ч юм уу, TikTok бичлэг гарч ирээд байгаа. Тэгэхээр одоо энийг туршиж үзцгээе бөөндөө. Аа, no. Аа, no. Би яг буруу задлаад нүү, зөв задлаа. Oh my god, би яг буруу задлаад наа. Би яг яаж задлах ёстой юм бэ? Би яг буруу задлаад байна. Йоо, за арайг задлаа гэж. Ер нь задлахад жоохон хэцүүхэн юм биш үү? Тэгээ сая ингээ яг ингээд юунаас нь задласан чинь аймар их юу үнэртэж байна. Манго үнэртэж байна. Одоо амсаж үз. Мм. Ваа, энэ бүр аймар гоё юм. Мм. Мм. Энэ аюу давгүй байна. Нэлээн давгүй. За байж би энэ 10-аас 8.9 өгчээ. Нэлээн давгүй. Нэлээн хөөрхөн амттай юм байна. За. Дараагийнх нь за нөгөө төрлийн үзье. Энэ хоёр бол одоо нэлээн viral болж байгаа шүү дээ. Got my hand on these. The moment we found these ice creams at H Mart, we freaked out. Нэг юм тайраагүй л. Гэтэ ер нь бол нэлээн явж авсан. Хөөрхөн моостой. Аймар царайлаг юм аа. Идэж байхад аймар царайлаг юм. Аймар царайлаг. Манай би аймар гэдэг үг ямар их хэрэглээд байна. Ёстой царайлаг, ёстой царайлаг. Ёстой хөөрхөн. За. Үу. Нэг юм нь айгүй таалагдлаа, аймар хэлбэртэй юм уу? Аймар хөөрхөн хэлбэртэй юм. За, амсъя. Мм. Энэ гэхдээ яг миний хувьд штэ. Миний хувьд бол манготойгоо бол гүйцэхгүй юм байна заяа. Гэтэ ер нь бол нэлээн хөөрхөн амттай. Гэхдээ ерөөсөө манготойгоо гүйцнэ гэж бол би хэлэхгүй. Энд бол нэг 10-аас 8, 10-аас 8. Тэгээ тийм муухай амттай бол биш. Гэтэ нөгөөдхөө гүйцэхгүй. 10-аас 8. Nice. За, дараагийнх нь ийм амттан байна. Амттан зарим байна. Энийг бол би ерөөсөө өмнө харж байгаагүй юм билээ. Зүгээр сая юунд гоё харагдахаар нь л авсан. оо вау. Оо вау. Оо вау л та. Аа. Энд чи ямар хөөрхөн харагддаг. Яг юм. Тан нүл крем л юм шиг. Мм. Үн ямар гоё юм. Энэ надад аймар таалагдж байна.. Надад таалагдахгүй ч юм уу. Энэ доторх нь юу болоо явчих. Эхэндээ амттай аймар гоё крем шиг амтаж байсан аа. Ингээд заншлаад энэ яг юутай юм бэ? За дүгнэе дүгнэе. Энэ юу юм бэ? Нэг тийм муухай биш. Энэ яг тийм яг юу гэж хэлэх юм болоо. Би яаж яа тийм мэдэхгүй болохоор хэцүү юм. Ногоон цайтай ч гэх юм уу. Нэг тиймэрхүү жоохон хэсэглэн амт амтагдаад байна. Тэгэхээр за нэг 10-аас 7.5 өгч. Тийм гоё амттай бол биш. Окей. Дараагийнх нь. Яг би бас яг саяных тэгж нэг авсан. За ийм амттай. Энийг бас өмнө амсчихаагүй. Саяныхтайгаа яг ижилхэн. Окей, амсъя. Мм. Энэ чинь яг марочко шиг амтагдаад байх юм. Мм. Энэ бүр яг марочко байна. Мм. Оо, энэ бол одоо аймар таалагдлаа. Энэ аягүй давгүй юм байна. За энд нэг 8 8-ыг. Энэ аягүй давгүй. Ер нь бол аймар давгүй. Энэ давгүй. За дараагийнх нь мочи. Мочи. Strawberry-тэй мочи. За энийг амсъя. Оо, ямар хөөрхөн юм. Ямар хөөрхөн юм бэ? Энэ бүр ямар царайлаг юм бэ? Би ер нь ямар ямар царайлаг юмнууд авчихсан юм бэ? Дотроо хоёр ширхэгтэй. Окей. Аймар царайлаг шүү. Энэ л аймар царайлаг. Яг ингээд гаднах үзэмжээр бол энэ бүгд л 10-аас 10 авахаар л нэлээн зөөлхөн юм байна. Би өмнө нэг мочи идчихсэн. Тэр аймар хатуу мочи байсан. Окей. За би барьж байгаад идчихье. Би өөр юмнуудыг барьж байгаа л идчихье. Йоо, энэ бүр Окей. Аймар хөөрхөн. Мм. Мм. Энэ бас аймар хөөрхөн. Аймар гоё амттай байна. Яа, би одоо ингэ заримуд нь жоохон бага үнэлгээ өгөх ёстой ч гэсэн бүгд л гоё амттай байгаа юм. Энэ нэр аймар давгүй амттай юм аа. Энэ аймар давгүй юм байна. Миний өмнө идчихсэнээс л нэлээн хөөрхөн амттай шүү. Өмнө идчихсэнээс бол нэлээн дээр. За. Энэ мочинд 10-аас 9 заяа. Би аймар өндөр үнэлгээ өглөө шүү. 10-аас 9 нэлээн хөөрхөн амттай. За одоо энд яг ингээд ганцхан үлдсэн байна. Ганцхан амттай үлдсэн байна. Хагардаг жимс. Нэлээн viral шүү дээ. Би энийг бүр. Угаасаа хамгийн сүүлд идэх бодсон мэс. Эхлээ баяр ш. This is how to make tanghulu. За. Эрүүл байгалийн амтан. Танхулу танхулу окей. Задлаа. Тэгээ би царайг нь ингээд харуулах хэрэгтэй тий. Йоо, ямар амар зэрлэг задалчваа. Түу нэг гүзээлзгэнэ. Воо. За, миний өнөөдөр идсэн бүх юмнууд л царайлаг байна. Уус царай муутай юм байсангүй. Яна энэ ишин бүр нүл юу болцсон? Би жоохон удаацсан юм авчаад. Окей, ишин бүр амар. Одоо энийг чинь ингээ хүмүүс яг бичлэгэн дээр амар ингээд хаз дуугарч байгаа нь амар ингээд сонсогдуулж иддэг шүү дээ. Одоо би яг тэгэж идсэн. Тэгэхээр яг микээ авч чаад нэлээн сонсогдуулаад. Ah, no. Аа, no. Йоо, хоол руугаа бүр. 10-аас 8.9 мөс бол өгөхөөр. Нөө жоохон болохдох гээд нүл юу утсан юм болохдох гээд. Тэгээ энэ бүр ямар гоё. Би энд хэдэг өглөө, би энд ер нь хэдэг өгснөө буцаагаад 10 болгочих юм уу. Энэ бол аймар гоё юм аа. За. Өнөө миний тор дүр авсан юм ингээд дуусаа. За, ингээд өнөөдрийн бичлэгтэй маань хамт байсан энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр бай.